За сайн бацхан үзэгчтэй та бүхний хамрыг ирье. Манай телевизийн Монгол Монголын хайрлын нэвтрүүлгийн ээлжидгаар хэлж байна. Тэгэхээр Монголын хайрлна гэдэг бол хөргөн уудам одоо агуулгатай сэтгэлгээний их том санаа юм а. Тэгэхэд энд та бүхнийг одоо манай нэвтрүүлэгт аваад байгаад баярлалаа. За бид өнөөдөр Улаанбаатар хотын цэвэрлэл байгууллагын асуудлаар бас асуудлыг хөндөө ярих гэж байна. Сүүлийн 14 хоног бид бас энэ талаар нэлээн олон удаа сурвалжилж холбогдох эрхмүүдийг нэвтрүүлэгт орж оролцуулан асуудал дэвшүүлж гарах гарцыг хайсан. За энэ удаа бас хэдэн зочдыг урьж энэ асуудлаар дэлгэрэнгүй ярилцъя гэсэн юм аа. Ингээд зочдоо танилцуулъя. За төв цэвэрлэх байгууллагын дарга болд. За ингээд нар зүйл хавж байгаа. За ингээд хан гол унган нутаг гэж юм төрийн бас байгууллага байгаа. Энэ төрийн бас байгууллагын тэргүй. За одоо манай туулголын сонгон орчмын нутаг төрсэн юм. Залуу байгаа энэ төгсний хатгаар ярддаг туулголын тухай ярддаг отгон баяр гэж юм байна. За Монгол улсын төрийн саяархалд одоо анагаах ухааны салбарын том эрдэмтэн академич за манай Монос группийн одоо бүсгэн байгуулагч Хурл Батар гоо байна. За улсын хурлын эрх мөшөн юм Батар. За ингээд тав хүндээ өнөөдрийн мэндийг дэвшүүлье. Бидний ярилцах сэдв бол магадгүй одоо имзэг тэгсэн мөртөө яаралтай одоо ярьж шийдэх ёстой юм асуудал байгаа. Сая улсын хурлын одоо чуулган дээр шинээр сонгогдсон хурл одоо манай хурлсхийг сонгох үед энэ асуудал хэд хэдэн гишүүн хөндөж тавьсан. Энэ цэвэрлэх байгууллагын янзлаачээ гэж. Энэ бол нийгмийн цахиалга болсон. Үнэхээр хүмүүс их бухимдж байна. Хөдөө орон нутгт юм уу гадаа дотоод яваад ирэхдээ одоо хаанаас нь ч орсон хот юм. 408 цагсаа зорход одоо нэг эвгүй хүнэр бол байнга байж байгаа. За дотор байгаа хүмүүс зарим нь дассан байж магадгүй, зарим нь байнга бухимддаг. Ийм нөхцөл бид амьдарч байна. Тэгээд энэ асуудлаар одоо ярих гэж байгаа. Хөрөс сайд бол одоо чуулган дээр энэ асуудлыг шийднэ гэж хэлсэн тийм үү? За энэ бол их гоё одоо хүчтэй үг гэж бодчих. Одоо гарцаа хайр, гарцаа яри. Эхлээд би цэвэрлэх байгууллагын даргаын хэв та өнөөгийн байгаа ачааллаа хэлэхгүй яг ямар төвшөнд очиж байгаа. За өнөөдрийн үед бол төв цэвэрлэх байгууллагч нэг Улаанбаатар хотын ахуугаас гарсан ахуй мохоос. За үйлдвэр ажихуйн газруудаас гарсан үйлдвэрийн мохоосыг хүлээж авч цэвэрлж байгаа. За уул байгууллагч маань ерөөсөө ахуй болон нөгөө үйлдвэрийн өрсөлдсөн цэвэрлэх хийсэн мохоосыг хүлээж авч цэвэрлэх ёстой. Механик биологийн цэвэрлэгдэх юм байгуулагч технологид амжилтч юм чинь анхнаас зүгээрээ хийгдсэн. Тэгэхээр өнөөдөр нөгөө үйлдвэрийн мохоос даван болчиход байгаа учраас асуудал нэлээд хүнд байж байгаа. Өөрөөр ирж байгаа усны бохирдол өндөр болохоор манай цэвэрлэгд гарч байгаа усны чанар төдийлөн сайн байдаг. 75 орчим үеийн дундж цэвэрлэгтэй гаргаж байгаа. За тэгээ нөгөө асуудал нь нөгөө лагийг боловсруулах технологид амжилт гэж зүйл бол байдаггүй. Тийм учраас лагийг байгалийн аргаар ил хатааж байгаа учраас үнийн асуудал нэлээ асуудал үүсгэж байгаа юм их байдал тоо. Одоо зүгээр нөгөө нэг ярьдаг шүү дээ. Торманд тоон ачлаа гэдэгтэй адилхан цэвэрлэх байгууллагын өөрийн байгаа хүчин чадал ирж байгаа ачаал хоёрын харьцаг тааилыг хэдэн өв байх вэ? За яг байгууллагч вэ түрүү хэлсэн ахуйн бохирдолтой усыг хүлээж авч цэвэрлэвэл 95 орчим цэвэрлэх боломжтой. Гэтэл ахуугаас гадна үйлдвэрийн бохирдол давнголоод ирчихэж байгаа учраас нөгөө ачаал маань шинжилгээд харахад ер нь бол 4-5 дахин өндөр бохирдол бид хүлээж авдаг. Тэгэхээр 4-5 дахин өндөр ачаалтай бохирдлын хэмжээгээр. Тэгээд өндөр бохирдлын хэмжээтэй ус хүлээж авчихараа гарч байгаа ус мэдүүлэл бас сайнгүй. Юу дээр 75 зургаа сэтрэхгүй гэж байж байгаа. Энэ одоо олон жил яригдсан асуудал та. Тэгээд эрхэм хүчин таавал мэдээлэлтэй байгаа утга сонгонд харьганд өргө сонгогдсон. Мэдээж хэрийг одоо энийг сэтгэл зовж яадаг бол яг одоо энэ дээр төр зүг авч байгаа мэдээлэл хийх гэж байгаа хурд хоёрыг ингээ харахаар удаан харагдаатайхын таа юу гэж бодож байна. За телевиз үзэгчд ороо минь төргий. Төв цэвэрлэх байгууллагын асуудал бол энэ Улаанбаатар хотын хамгийн тулгымцсан асуудал болчиход байна. 2016 онд Монгол Улсын Засгийн газраас төв цэвэрлэх байгууллагын асуудлыг концессийн гэрээгээр хийж гүйцэтгүүлэхээр концесс зарласан. Өөрөөр хэлбэл Монгол Улсын Засгийн газраас тодорхой мөнгө гаргалгүйгээр хувийн хвшлийн аж ахуйн нэгж байгууллага өөрсдийнхөө хөрөнгөөр төв цэвэрлэх байгууллагыг барьж байгуулад 34 жил ашиглаад төрж шилжүүлж хүлээлгэж өгөх нөхцөлтэйгээр ийм концессийн гэрээ зарлагдсан. За энэ концесст бодо Жинхуа гэдэг ийм компаниудын түншлэл шалгарсан. 2017 оны 1-р сард эдгээр компаниудтай хилцээрийн ширээний ард суусан. Харамсалтай нь энэ компаниуд Монгол Улсын Засгийн газарт хоёр хүнд нөхцөлийг тулгаж хүлээлгэсэн. 1-р нь тарифын асуудал. Тариф дээр юу гэж хэлж байгаа вэ гэхээр одоо ахын хэрэглээний бохирвсыг цэвэрлэсний зардлыг иргэдээс 1 метр кубын 370 төгрөгөөр цэвэрлж байгаа. А түншлэл юу шаардаж байгааг бол тарифыг өөрчлөнө. 900 төгрөг болгоё. 3 дахин. Үйлдвэрлэлийн
бохирлыг цэвэрлэхийг 1880 төгрөг болгоё. За хоёр дахь том хамгийн хэцүү шаардлага бол хоногт 199,000 куб метрээс багагүй усыг бид заавал хүлээж авах. А дутуу ирж байгаа тохиолдол болгонд нь хоног тутамд Монгол Улсын Засгийн Газар уг түншлэлд татаас төлж явах гэсэн ийм хоёр хэцүү шаардлага тавьсан. Дээр нь нэмэгдлээд хэдэн шаардлагуудыг тавьсан. Энэ нь үгүй л инфляцтай уялдуулах тарифыг дараагийн дугаарт яг адил төрлийн цэвэрлэх байгууламжуудыг Улаанбаатар хотод дахиж барьж байгуулахыг хязгаарлах. Ийм энэ нэшлингийн ийм олон шаардлагуудыг тавьсан. Ингээд хилцээр амжилт болсон. За хамгийн сүүлийн мэдээ гэвэл энэ концесттэй холбоотой асуудал бол дараагийн концесст оролцсон аж ахуйн нэгжүүдэд яг мөн саналыг тавьсан боловч яг дээрхтэй адил шаардлагуудыг тавиад байгаа. Тэ одоо ямар гарц үлдсэн байгуул бидэнд ерөөсөө өөрийн хөрөнгөөр улсын өөрийнхөө хөрөнгөөр барих эсвэл Монгол улсад гадаад улс орнуудаас үзүүлэх хөнгөлөлттэй зээлийн хүрээнд нэг барьж байгуулах гэдэг ийм гарц үлдсэн. За өнгөрсөн 7 өдрийн засгийн газрын хурлааны жагсаалтад сангийн амнаас төлөвлөж оруулснаар бүгд нэгтгэж улсаас Монгол улсад үзүүлэх хөнгөлөлттэй зээлийн хүрээнд энэ асуудлыг барьж байгуулъя гэдэг ийм шийдэл. За энэ сүүлийн мэдээлэл байгаа. Тэгээд одоо Хөрлбаатар академичийн хувьд бол энэ асуудлаас олон удаа байр сууриа илэрхийлсэн. Та бол одоо бүр гайхаж тасарсан байгаа шүү дээ. Юу болох вэ? Яах вэ гэдэг ингээд. Яг нэгдүгээр нь одоо туулын хувьд төрсэн, туулын хувьд өссөн Улаанбаатарын унгын хүүхэд. За баг нас маань яг одоо сөнгөн тосхон туулын хувьд төрсэн. Одоо туулын хувьд ингээд ялангуяа ингээд цэвэрлэх байгууламжаас доошо хавар гэдэг яваад очих юм бол одоо масктай явахаас гараг байх. Тэнд амьдарч байгаа хүмүүсийг би бол хөрөвдчих. Тэнд одоо ер нь эрүүл ахуйн наад захын шаардлага байх. Хавар ялангуяа 4-5 сард бол тэнд очих юм бол тэр үнэрт нь хүм уурч унахаар тийм юм байгаа байхгүй. Тэгэхээр хатан туула ингэж бохирдуулаа. Тэгээд Улаанбаатарын хүн ам гэдэг маань Монголын хүн амын бараг тал хувь нь Улаанбаатарт байна шүү дээ. Энэ хүмүүсийн эрүүл амьдрах одоо үндсэн хуулийнх нь эрхийг зөрчөөд байж байгаа байхгүй. Тэгээ энэ олон жил ямар бөх зөрөхтэй улс байд ингээд би гайхаад. Тэгээ хотын захиргааны би дарга орлогч нарга энтер төр олон удаа орсон. Зөвөр хуайраа одоо би бол тийм ажил эрхэлдэггүй зөвөр нэг хувийн компани захирал хүн шүү дээ. Тэгээ одоо ангаахын эрүүл мэндийн одоо мэрэгчлэлтэй болохоор санаа зовоод энэ хүмүүс асар их одоо эрүүл мэндийн хувьд тохирч байна. Агаар орчин байгаль одоо ялангуяа тэр хөрс яаж бохирдж байгаа энэ бүхнийг яриад олон удаа орсон л доо. Тэгээ хотын захиргааныхан бол бидний мөнгө төсөвөрөхгүй байна. Улсын хөрөлд оруулахад шийдж өгөхгүй юм аа. Одоо сүүлийн үед улсын хөрлийн гишүүдтэй ярихад хот их мөнгөтэй болсон шүү дээ. Хотын өрстөө юм үст. Улс мөнгө байхгүй. Ингээд бие ирүүгээ их хурл засгийн газар хоёр хоорондоо төрлөөд үүд. За энэ хооронд юу болсон гэхээр бид нар түүхийг сайн мэдж байгаа. Юу гэхээр эдийн засгийн газар энэ удаач биш өмнө хэд хэдэн удаа бид нэр хөнгөлтөө зөвлөрөө энийг энэ цэвэрлэх байгууламжийн чинь асуудлыг шийдээд өгөө гэсэн. Мөн Францын засгийн газраас ч гэсэн санал тавьсан. Олон газраас санал тавьсан. Би бодохтой бол төр засгийнхан яагаад энэ асуудлыг одоо шийдч чаддгүй юм бэ? Тэнд хувийн сонирхол ороод байгаа юм болов уу гэсэн хар явдгийг зөвхөн над тийм мэдээлэл алга байна. Гэхдээ нөгөө талаас энэ асуудлыг бол системтэй авч үзэх хэрэгтэй байна. Ган энэ бол ганцхан цэвэрлэх байгууламжийн асуудал биш. Улаанбаатарт одоо хэдэн зуун мянган айл хашаанд амьдарч байна. Айл болгоны тоогоор бохир байна. Ноёл байна. Одоо бийцэх газар. Энэ бийцэх газрууд цөмөрө хөрсөө бохирдуулж байгаа. Улаанбаатарчууд цөмөрө гүний хотгийн ус хэрэглэж байгаа. Тэгэхээр энэ гүний хотгийн ус энэ хөрс яаж бохирч байна? Хэдэн зуун мянган бийцэх газар ажиллаж шít болов юм. Тэгээд зуны цаг дээшээ ууршиж байна. Бид нэр ямар бохир, ямар тийм одоо ням дотор амьдарч байна. Энэ чинь ер нь үндсэн хуулийн хамгийн наад захын эрх, амьд явах эрх маань зөрчигдөд байгаа байхгүй юу. Тийм учраас өнний хэлэхэд одоо мэрэгжлийн хүний хувьд Улаанбаатар хотын уухан иргэн хүний хувьд ч гэсэн үнэхээр бачимдж байна. Отгон баяр тэр бас байгуулгын тэргүй. Та бол манай бас хэлбэрт орсон. Энэ асуудлаар байр сууриа илэрхийлсэн. Яг нэмж хэлэхэд одоо юу хэлэх вэ? Ер нь одоо яг бид нар одоо чинь харьга төгөхөд л одоо хаан улс дурахт байж байгаа. Хашааны одоо тэр бас одоо тохиолдлын ус ингэж яваад
цэвэрхүү байгууламж байна. Баян юу сонгоны хайрханд үргэлжтэй. Гэтэл туул гол маань одоо 5 аймгийн 37 сумаар урсч гардаг гэж байна. Энэ бид нар зөвхөн нэг дүүргийн юм уу бас сая хүний асуудал биш. Энэ цаа чин одоо хил хүртэл урсан цэлэн мөр рүү орхон нор дамжаад цаашаа байгаль нуур руу орж байна. Байгаль нуур гэдэгэд бидний бүр манай төрийн бас байгууллагууд юу гэж бодож байгаа хэвэл энэ бол зүгээр нэг Улаанбаатарын асуудал биш юм аа. Энэ бол Монголын асуудал. Цаашвал Оросын холбооны улсын байгаль орчин дээр байгаль нууртай холбоотой одоо дэлхийн цэвэр усны маш том одоо хэсэг нь энэ байгаль нуур гэж байгаа. Тэгэхээр дэлхийн хүн амыг 40 жил одоо цэвэр усаар хангах тийм. Гэтэл энэ чинь үний эрг дээр туулгаал энэ хүн дээр болж туулгаал маань урсаар яваал байгаль нуур тэр үтгээл ангар мөрөн инсэн мөрөнд одоо ингэж цутгаж орсноор явсаар явсаар туулгаал маань бүр хойд мөсөнд л ордог. Тэгэхээр энэ ер нь бол дэлхийн бас магадгүй экологийн ч юм уу ус одоо холбоотой асуудал юм гэж хараад байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нэр хувьд бол яг нэг хоёр дүүрэг тим юм гэж гисэн байж маягаар харж байгаа гэж хараад байгаа. Тэгэхээр үнэр гэдэг ч юм уу. Гэтэл үнэр гэдэг бол яг тодорхой юм байна. Энэ бохирдол гэдэг юм чинь тэр олон гол мөрнөөр явж байна. Тэрийг хүмүүс ууж байна. Бид нэр доош ингээ явах юм бол одоо манай хүмүүс урсгал бас өөрийгөө цэвэршүүлчихдэг гээл одоо доор энэ хаасай бол усан зэлэл амраал зугаалал голоос нь одоо мал ус уувал тэрдгээл ус туул голын уснаас авал одоо ногоо хүнсний ногоогоо одоо услаал тийм ээ. Тэгээ эн чинь хүнсний хэлгүй байдал руу орно. Одоо Монгол хүн ирүүл байх үгүй. Тэгээ биокамерат гэдэг мань одоо хаан уулын 12 дугаар хороо. Гэтэл эн чинь шуун бабра гэж байна. Тэнд манай одоо бас Улаанбаатар хотын хүнсээ намддаг үндэг дахааны мах тэгээд гахааны мах байна. Тэргүүр чинь ингээл таанар очиод үзээрэй. Ер нь бол мал бэлтцсэн. Тэгэл ууж идэл. Тэр энэний сүүгийн махын одоо эдээ сүүгийн ууна гэдэг чинь ингээл Монгол улс Улаанбаатар хот үндэсний айлгуу байдал гэдэг маань ямар хэмжээнд орж байна гэдэг. Энийг бас бид нэр одоо төрийн бас байгууллагуудад яг мал төрийн шийдэд бариад өгч чадахгүй ч гэсэн бас хүмүүст энэ аюулыг энэ харангыг бас одоо хэлж ойлгуулах юмсан одоо цох байгуулалт нь бас мэддэг юмсан гэдэг утгаараа бид нэр бас үгэлээ хэлж ингэж оролцож байна. Одоо өнөөдөр бид ингээд тулгымцсан асуудал гэж ярьж байна. Тэгээд ер нь шийдэх байх гэсэн юм хүлээлт байна. Та одоо ингээд мэрэгчлийн үнийг хэлэхэд энэ байгууллагын шинжилгээг үлэр хэдэн жил явах цаг шаардлага. Одоо бариад эхлэн шүү дээ. За бариад эхэллээ гэж бодъё. За ер нь бол вакцины доотлон 3 жил байна. Тэгэхээр одоо дахиад 3-аас 5 жил бол ийм өнөртэй байна. Одоо нэг гишүүний ярьж байгаа бол мэдээж Монголын нөхцөлчүүдэд барилгын үйлчлэл болох чинь бас үлрэлээс хамаарат. Хязгаартай учраас доотлон 3 жил вакцина байна. Одоо таны хэлснээр бол ингээд одоо бохирос гарч байгаа юм бол ингээд ил аргаар хатааж байна тийм үү? Тэр өнөр л арилгахгүй шүү дээ. Сүлгэтмэл хэлсэн тийм үү? Ер нь бол өдөр тутам нөгөө Улаанбаатар хот төчлө өдрөдсөн хүн амьдарч чинь үйлдвэрч бол бүгд ажиллаж байгаа учраас бохирос гард гараал гарна. Тэнд нөгөө айхтар бохирдол очтгоор л очно. Тэрийг бид гүйц сэвэрлж чадахгүй ингээд гаргаж ил байна. Лаг нь гард гараал гарч ил лаг нь байгалаар хатаана гэл. Яг одоо шийдвэр гарах дээд төвшин бол улсын их хурл. Тэгээд Нямбаатар гүшүүний хувьд та энэ одоо үндэсний аюулгүй байдлын асуудал юм бол энийг үндэсний аюулгүй байдлын асуудлаар яриад Монгол улс чинь хичнээн одоо ядуу орон ч гэсэн бас нэг нойл хийчих боломж байна гэлийн тий. Заавал гадны концесс, хөрөнгө оруулалт гэж ингээд хүлээгээл. Тэр чинь аюул олон жил ярьдсан шүү хятад тусламжийг. Тэгээд чи олон жил яриад хятад тусламжийг хийсэн юм ерөөс байдгүй шүү. Мөнгө амлалтдаг манайх хэрэгжилж чаддгүй шүү. Дахиад ингээд хийргээд явал олон хугацаа алдана та юу гэж бодож байна. Тийм манайх нэг өөрсдийнхөө засаг төр өөрсдийнхөө санхүүгийн одоо нөөцийг бас иргэд маань яг нэг зөв бодит мэдээлэлтэй болмоор байна. Ер нь бол манайх төсөв дээр нэг дор нэг их 80 орчим төгрөгийг бэлэн гаргаж ирээд бүтээн байгуулалтын ажил хийх тийм нөөц тун хамсд. Монгол улсын жилийн бүх төсөв нийлээд нэг 6.5 орчим их 80 төгрөгөнд эргэлддэг. Тэрний одоо 1.3 орчим тэрбум төгрөг нь зөвхөн боловсролын салбарт явдаг. Гэх чишээр ингээд дурдах юм бол эрүүл мэндийн салбар, бусад салбаруудыг тооцоор бидний санхүүгийн бас нөөцөл тийм их ариун биш хязгаарлагдмал. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ удаа шинэ ерөнхий сайдыг томилогдоход их хурлын чуулган дээр би яг энэ асуудлаар үг хэлснэг бас таа хүн санаж байгаа бох. Энэ бол бидний өмнө нэг тулгамчаад байгаа асуудал. Тийм учраас бидэнд хэд хэдэн нөөц байгаа. Энийг одоо цаг алдалгүй шийдэх ёстой.
таны хэлж байгаа чинь 1 2 3 жил дамнуулж ярих шаардлагагүй. Нэгдүгээрт бүгдэн солонгос улсын засгийн газраас Монгол улсад үзүүлэх хөнгөлтэй зэйлийн асуудал 850 орчим сая долларын асуудал. Японы улсын засгийн газраас Монгол улсад үзүүлэх хөнгөлтэй зэйлийн асуудал бас нэг 850 орчим сая долларын асуудал аль талдаа шийдэгдсэн. Дээр нь хятадын 1 тэрбум долларын асуудал. Эдгээрээс хамгийн сайн нөхцөлтэй хамгийн хурдан хийнэ гэж байгаа дээр нь хамгийн гол нь техник технологийн хамгийн сүүлийн үеийн дэвшил байх хэрэгтэй. Тэрнээс биш бид одоогийн байгаа технологийн дэвшлээс хоцрогдож байгаа 2 3 дугаар одоо үед улиран хэрэглэгдэж байгаа ийм технологиг бид нар хөнгөлтөө зөөл гэдгээр шахаас олгож авч болохгүй. Бид туулгал руу орж байгаа саарл усыг 97-8% дэж цэвэршүүлдэг. Дээр нь шаардлагатай гэж үтсэн нийт гарч байгаа саарл усныхаа бараг 50-60% буцаагаад үйлдвэрийн орионууд руу шахдаг. Таны хэлээд байгаа нөгөө лаг гэдэг үнрийг битүү камерт шарж үйлдвэрлэлийн аргаар үнэргүүжүүлдэг. Тэндээс гарсан лагийг барилгын материал шууд нэвтрүүлэх боломжтой. Төрөн бол даргаыг хилж байгаа ахуй болон үйлдвэрлэлийн хог хаягдлыг хоёр тусдаа агуулгаар нь цэвэршүүлдэг. Ийм технологиг л бид нэг яралтай хийх хэрэгтэй. Наа ч л их чухал юм. Одоо хүмүүс хэлж штэ. Цэцэг тарих яах вэ? Зам тавих яах вэ? Хойшвол болно. Хамгийн гол нэг эрүүл агаар амьсгал барах гэж. Та энэ дэр хөл дуутараа санал нэгтэй ба. Тэгэхээр юм байна л да. Ерөнхий дараал гэж байна шүү дээ. Ерөнхий шүү дээ. Хангах хонд бол шалтгааны эмчлэх гэж байд. Шинж тэмдгийн эмчлэх гэж байд. Өвчин тусчсан бол хамгийн түрүү шалтгааны эмчлэх гэсэн. Түүнээс өөр халуурч ингээ халуун бууруулах юм уу? Өгөө толгой өвч ингээ толгойн юм өгөөд байдаг. Тийм биш. Одоо бид нэр энэ хөрс усны бохирдол гэж яриад байна. Тэгэхээр бид нэр шалтгаантай тэмцэх хэрэгтэй. Нэгдүгээр заавал бид нэр дээр үйлдвэрлэлийн бохирдлыг цэвэрлэж явах хэрэгтэй. Тэр үйлдвэрүүдийг бүгд нь гарах хэрэгтэй. Тэгэх юм бол энэ цэвэрлэх боломж чи өчн чадлыг 2 3 дахин багасгах болох байхгүй. Улсаас зарах мөнгийг 2 3 дахин багасгах тийм боломж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ ахуй бохирдлыг бас бид нэр бодох хэрэгтэй. За энэ би төрөө хэлсэн. Тэр олон зуун мянган ил бид зүгтрийг яах юм бэ? Бид нэг ингээ юмыг бүхэлд нь системтэй ярихгүй ганцхан цэвэрлэх байгууллагч яриад байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр агаа юу хөрсийг бохирдуулж байгаа, усыг бохирдуулж байгаа юм а бүхэлд нь авч үзээд ямар ямар арга хэмжээ авах. Тэгэхээр айлуудын бохирдлыг яах хэвчтэй. Энэ айлуудыг бол би миний хувьд бодож байхад бол бүгдийн дэд бүтцэд гэр одоо орчин үеийн хот гэж байгаа юм бол орчин үеийн аргаар явах хэвчтэй. Дээр нь хэдэн мянган жилийн өмнө, хэдэн зуун жилийн өмнө шиг дуртай газраа нөх ухаад бий засаад ээж болохгүй байхгүй. Тэгэхээр энэ бий засах, ил бий засах газруудыг бол бид тэр хамгийн тулгымцсан асуудал яг хот дотор тэр үнэр гарч байгаа. Үнэр гэдэг нь цул ням байхгүй, цул хорхоо байхгүй. Энэ юм ихэнд нь бас давхар шийдэх хэрэгтэй гэж бодсон. Тэгэхээр Улаанбаатар хотын энэ гэр хорооллуудыг яах юм бэ? Энэ гэр хорооллууд руу бүгдээр нь дэд үзэж татах хэрэгтэй. Дулааны татах хэвчээ, цэвэр бохир ус татах хэвчээ, цахилгаан татах хэвчээ. Энэ асуудлыг бас бүхэлд нь шийдэхгүй бол зүгээр нэг юм. Тэгэхээр өөр нэг юм. Хоёрдугаар тэр үйлдвэрүүдийг бүгд нь гарах хэвчээ. Яахаар одоо бид нэгэн оюутнаа Улаанбаатараас гаргахыг гэж яриад байдгаа. Оюутнууд Улаанбаатарт ямар гай болчихсон. Энэ үйлдвэр чи илүү гай болчиход байгаа байхгүй. Бид нэргүүлэх чиглэлээ олж барьж чадахгүй байхгүй. Тэгэхээр юуны өмнө энэ хөрсийг бохирдуулаад байгаа, агаар бохирдуулаад байгаа, ус бохирдуулаад байгаа үйлдвэрүүдийг бүгдийг нь Улаанбаатар шалтгаан. Би өөрөө үйлдвэрлэгч. Бид нэр шалтгааны ажиллах хэрэгтэй байна. Та Отгон Баяр гоё санаж байна. Бид нар нэг ам зураг авсан шүү дээ. Одоо тэр зургийг манай дайрнд нь үзүүлэх байх. Үнэхээр тэнцэж одоо амжигтай юм биш үү? Туулгаар цутгаж байгаа тэр хэсэг тий. Тэрийг та үзээд ямар сэтгэлтэй вэ? Юу олон жил ярьсан зэн асуулга та? Юу нь бид нар яг хуу явган айл хийсэн баг. Бүх ингэ туулгалаар явъя гэдэг. Марстын гүрнээс одоо шугам фабрикийн гүр хүртэл явсан байхгүй юу? Тэгэд явж байгаад ер нь би гайхдаг байсан. Ямар маягаар хаагур нордог юм болоо тэр үсийг. Тэр нэг дээр нэг Canon янз бүрийн Canon гардаг шиг нэг турбогаар ингээд засгадаг юм болоо гэж бодохгүй юу? Тэгээ явж байгаад яг тэр газар нутлаа. Одоо энэ дүрс тэр явж ийл да тэр одоо яг орж байгаа хэсэг нь. Энэ бол бас л үнэхээр. Гэтэл баг одоо бидний очиж үзснээр бол туул гол руу туул гол шиг тийм их усаар л саар л ус одоо бүр одоо угаац гимээр юм шиг тийм ээ тийм саар л ус. Тэгэд үүндээ бол гайхсан. Ерөнхийдөө тэнд очисон бол баг шоконд орохоор юм байна лээ.
Тэгээд ямар аймаг. Тэгээд тэр өнөрт та нарын тэр бол хэдхэн минут хажууд нь байхад толгоо өвдөл ингээд одоо даралдах гэсдэг ч юм уу. Ямар зүйн байдлаар. Тэгэхээр хүний эрүүл мэнд ч гэсэн айгүй нөлөөлөхөр юм байлээ. Тэгээд энийг одоо энэ хөрлөлт хатгаад би санаа нэгтэй байна. Ягаад гэвэл бид нэг жижиг юу гарна биш. Том хөрөөгөр нь явах юм бол түр бид нар нэвтрүүл эхлээс өмнө бас ингээд ярьжсэн. Энэ одоо хотын нэг нэгтрэл их байна хүн амын. Тэгээ энэс хавлаад явах хэрэгтэй. Цэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ жоохон хүн дэд сая 300 мянган хүн одоо шингэцсэн. Гэтэл бид нар чинь сая 500 мянган хатгаад газар нутгатай. Тэгээд хэрвээ 2 сая хүн болчоод явах уу? Ингээд ирээлээдэг. Тэгээд энэ асуудал бол хэзээ ч дуусахгүй. Энэ цэвэрлэх боломж дахиад магадгүй. Гэтэл өнөө дагуул хатууд гэдгийг бий болгоод одоо тодорхой хэмжээгээр одоо энэ төвлөрлөгийг жоохон сааруулах энэ рүүгээ хүртэл бид нэр орох. Тэгэхээр энийг бол ганцхан 2-3 байгууллага ч юм уу биш бүр одоо хоттойгоо нийслэлтэйгээ одоо бүхэл дүүрэгтэйгээ нийлээд аймагудтайгаа юм ч юм уу энэ одоо улсын хэмжээнд энэ асуудлыг ярьмаар ирсэн. Концесс сарлаж байгаа үед танай байгууллагуудаар миний сонжоор сайхан билег сайд очсон баг тий. Тэр та байсан уу баг? Байсан тий. Тэнд бол одоо хүн амьдрахад ажиллахад битгий л одоо ороод гарахад маш хэцүү газар байлаа шүү дээ. Ерөөс ороод нэг цаг болоод гарахад бүх биеийн өнөр шингээ. Тэгээ таах яаж ажилддаг вэ? Хүн дүүсэр нөхцөл үү? Нөхцөл бол хүнд. Тэр ажиллаа л үуч нөхцөл хүртэл хүмүүс юм тий. Тэгээ одоо энийг юу одоо тэгээд таах уу санал тавьдаг байл гэдэг тий. Банк л тавьдаг байх. Тэгээ энийг одоо сайн болгоё, өнөргүй болгоё гэл. Тий, тэгэхээр ерөөсөө зөвхөн тэр байгууллагаас тусдаа тэр лаг гэж нэг гараад байгаа технологи шийдвэрч ер цогцоор шийдэдэг санал ерөөс усаг өдөр газар явж байгаа. Тэр ч утга өдөр дэдсэн интернет санал өгч явсан гэдэг тий. Цогцоор шийдээл гэж. Тэр байгууллагын ч одоо баг нурах гэж байгаа хан мөн нууц ингээл махан зураг авсан шүү дээ. Тэр энэ бол ер нь одоо баг сүнжиг устай юм шүү. Тэг ер нь бол хүндрэлтэй л байгаа л да. Тийм учраас даруйхан шин цэвэрлэх эхлэхгүй шин цэвэрлэх эхлээд баригдаад орталч бас хугацаа. Тэр хугацааг орох хүртэл бас энэ байгууллагын галал олчихвол одоо авч явах шаарх тулгарч байгаа. Баатар гүшин ч сонгонд хайрхан дөрөв гүшүүд их асуудал тавинаас. Одоо сонгогч. Тэгэл байх уу. Тэгэхээр би нэг хоёр энэ нэгдүгээр тэн цэвэрлэгтэй хоёрдугаар төрлөөтруутай сая санал нэг байгаа хоёр юм хэлээ гэж байна. Яг цэвэрлэх боломжийг бид нар угаасаа одоо бол даргаыг өмнө би дүүргийн иргэдийн урлын дарга байхдаа бид нар очиод бас л иргэдийн санал үүсгэдэг ярьдаг ус. Одоо эдний ажилчдын маш эрт үсн бууралтж байгаас эхлээл одоо тэр хүний эрүүл аюулгүй орчинд ажиллах амьдрах бүх хэрэг зөрчигдөж байна. Эндээ бүгд нэг байна. Бид юунд харамсдаггүй бол уг нь өнгөрсөн 4 жил бид их мөнгөтэй байлаа шүү дээ. Чингис бондын 1.5. За бусад ямар ямар өгөөдөө самураа гэдээ маш олон бондууд. Энийг бид нар хэтэрхий үрлэгээ ашиглацсан. Өнөөдөр биевинийг ийдсэн уус гэдэг ингээд ярьж байна. Уг нэг бодтой нэг юм болгочихвол байсан. Өнөөдөр тэр та бүхэнд 3-р цахилгаан станцын хойтлын замыг 4 замын уулзвартай болгоод нэг аж ахуй шиг тойруулаад хичнээн автсан барьчаад байгаа бол би харамсдаг. Өөрөөр хэлбэл бид ингэж гаднаас орж ирэх мөнгийг үрлэгэн гаргахгүй зарцуусны нэгдүгээр гай өнөөдөр ингээд дуудчихээн. Хоёрдугаар асуудал бол бид нар нэлээд хэдэн жилийн өмнө бас нэг төлөвлөлтөө шин нийслэл гэдэг юм төрийн бус байгууллага байгуулаад улс орнууд нийслэлд нүүлгэсэн түүхүүдийг бид нар бас судалж очиж сурвалжилсан. Тэгэхээр өрөөсөө энэ хотчлтын энэ урбанизац, цивилизац гэдэг энэ асуудлыг шийддэг хамгийн том арга бол механикар засаг захиргааныхын төвийг өөр газар байрлуулж ижил шийддэг ийм зүй тогтолтой юм байна лээ. 1954 оны Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөгөөр Улаанбаатар хотод нэг 500 орчим мянган хүн амтай нэг 60-70 мянган автомашин зорчгоор ийм төлөвлөлтнөр бид нар өнөөдөр 1.5 саяулаа 900 мянган машин бүртгэгдээд байна. Хөдөлгөөнд 400-аас 500 орчим мянган автомашин орж байна. Дээр нь хөрсний усны бохирдол сая хөрлөөтрөө хэлж байна. Инженерийн шугам сүлжээнд холбогдоогүй өнөөдөр 200 орчим мянган айл өрхүүдийн ус бохирус газарт нэвчээд туул голын доогоор хурдсуурд очиж цогогдоод Улаанбаатар хотын ундны усанд нийлүүлэгдэж байна. Сонсголын орчмоос бохирусны илэрц илэрцээ. Бид тэгэхээр өнөөдөр зөвхөн одоо инженерийн шугам сүлжээтэй байгаа цэвэрлэх байгууллагаа шийдэж чадаагүй байгаа гэдэг нь эмгэн лээ. Тэм учраас ер нь болдог бол бид нар зөрөгтэй энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг үрээн Улаанбаатар хотыг нийслэл гэдэг тэр статусын салгаад магадгүй Улаанбаатар нь засаг захиргаа нөгөө талаас эсвэл эдийн засаг нийгэм соёлынхаа төөрөлдөө нийслэл капитал сити гэдэг тэр агуулгын
нөгөө дээхний үед ярьжсэн сэлэнг дарахны тэр сэлэн мөрний хөвөө байгалийн үзэгсэнтэй газар нийслэлээ нүүлгэх энэ арга зам ийм зоригтой тесрэлттэй арга замыг сонгохгүй бол өнөөдөр бид нар зөвхөн цэвэрлэх байгууламж босод зүйлүүд рүү косметик байдлаар хандаад байгаа болохгүй. Дээр би нэг зүйлийг бүр хамгийн ноцтой нэг зүйлийг хэлээ. Хөрсний бохирдол арилдаггүй, агарын бохирдол барилддаг гэж арилдаг гэж эрдэмтэд үздэг юм байна. Өнөөдөр сонгоны орчмын цэвэр усны станцуудаас бохирын юу илэрсэн. Хөрснөөс. Хөрснөөс. Дээр нь Улаанбаатар хотод төрж байгаа хүүхдүүдийн цээжний тойрог багассан. Өөрөөр хэлбэл нийт Монгол улсын хүн амын 45 орчим үед гений иммуни илэрч илэрчээд байна. Тэн хооронд бид нэгэд улс төржөөд жилдээ 2 жил болгон сонгуулдаад бие биентэйг улс төржхүү эсвэл энэ хүн амын өмнө тулгундаад байгаа глобал асуудал руугаа бид нар хэдүүлээ орох уу гэдгээ одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд бүх энэ улс төрийн хүчнүүд ойлголцол төрж тодорхой 10 жилийн харсан хэрэг явахгүй болохгүй. Цэвэр усны асуудал сая таны өгөндөж гарч байна, таны өгөндөж гарч байна. Гэр хороолын айл өрхүүдийг өнөөдөр орон сууцнд холбох ёстой л гэ таа бүхэн тэгж байна. Ийм боломж байхгүй. Би энийг бас их хурлын гишүүний үед өөрөө хариуцлагатай хэл. Жайкагийн хийсэн судалгаагаар Улаанбаатар хотын хүндний усны нөөцийг тогтооцсон. 1980-ад оны дунд үе орсуудын хийсэн судалгаа Жайкагийн 2005 оны судалгаа яг таг мөрөгцсөн. Одоо Улаанбаатар хотод шахаж байгаа цэвэр усны дээд хязгаартаа тулцсан. Энд доор байгаа ундны ус чинь ширгэх ийм аюул нүүрлчээд байгаа. Ингүүд юу цэвэрлэх байгууламж байдгаа нөгөө эртний орхигдсон Месопотам тэргүүтэй нөгөө нэг орхигдсон хотуудын түүх Улаанбаатар хотыг давтах аюул байна. Энэ зайсан орчим, энэ туулголыг дагсан үнтэн үнтэй хүмүүсийн үл хөдлөл хөрөнгүүд үнгүүдх аюул бий болчиход байгаа. Тэгэхээр тэр хойтлыг гэр оролцоолыг одоо усаар хангана гэдгүүд нөөцгүй гэдгийг Жайка баталсан. Хэрвээ орон сууцчлуулыг бол хар усан тухай орчиндоо орсуудын хийж өгсөн тээзүүгийн дагуу дахиад гадаргын усан систем усан санг байгуулж гэр оролцоолыг орон сууцчлуулна. Өгүүл өөр ойлголт байхгүй. Туулын өндөгөөс дахиад гэр оролцоол ус шахах боломжгүй л гэж таарж шүү дээ. Туулын энэ доор байгаа доор усан бассейны нөөц хамгийн дээдсэгтээ хүрсэн байна. Тэгэхээр ингээд юм л дээ. 90-ад оны дунд манай Бабр маань Алтан горуулж ингээд нэг өгөөл өгсөн. Я одоо хурцсан дээ 20 жилийн өмнө битсэн өгөөл. Өөрөөр хэлбэл дархан юм уу эрдэнэт хоёрыгоо томруулъя. Ийм алтан горуулж үүсгэе. Ягаад тэгэхээр хоёулаа төмөр замтай, хоёулаа засмал замтай, дэд бүтцтэй хүн амын өсөх боломжтой үйл төр ажиллах хөгжсөн тийм газрууд байсан байна. Дараа нь Эльбектор юу Америк зурж байгаад ирээд харах орныг болох юм. Тэгээ энэ асуудлууд одоо хүртэл ярианаас цааш байхгүй нэг ч шийдэгдэггүй явж байгаа байхгүй. Тэгээд дэлхий дээр энэ сонгодог жишээнүүд байж дээ. Назарбаев Алматыга нөөлгч гисэн. Зүгээр л засаг захиргаанд нөөч гисэн. Тэгэл тэрийг дагаад дагаад бизнес явуулдаг, барилга оччихдаг. Барилга өгсрэл одоо Улаанбаатар 40-ны барилгын компаниуд ажиллаггүй өчнөө байж байна. Улаанбаатар чинээр ихтэй зурвал нэхэхийн болиулаад шинэ компани байгуулахын болиулаад шинэ байшин бариулахын болиулаад тэгээд засаг захиргаанд нөөлгчөл болж байгаа байхгүй. Одоо би ингээл хуваараа боддгийн зүгээр л дархны тэр наахнта тонгорын хөндөй бол маш том хөндөй байж байгаа. Тэнд ч гэсэн одоо ингээл авчихэл Улаанбаатар хотын засаг захиргааны нэг чиглэл нүүлгэчих юм бол жилийн дотор энэ олон барилгын компаниуд гэдэг нь яам засгийн газрыг барьчихна. Тэгэл тэрийг дагаад хүмүүс нүүчих байхгүй дээ. Тэгэл Улаанбаатар хот мэдээж соёл үйлдвэр юуны төв гэдэг юм бол тэл одоо жишээлбэл Ленинград ус Санкт Петербург өргөч нь анх Оросын ул нийслэл байсан. Оскороо нийслэл шилжчихсэн. Тэр далайн эрэг дээргээд одоо сайхан хот байж байжлаа. Энэ Улаанбаатарын хүн амьдрал нөлөөлөхгүй. Тэгэл шин одоо нүүдэл бол юу гэхээр засаг захиргааны захиргааных нь нэгжийг дагчлал юм шүү дээ. Өөрөөр хэлбэл хөдөөнөөс ирсэн улс ажлын байртаа шин сургууль баригч, шин үйлдвэр баригч, шин орон сууц баригч байгаа тэр газарлууд юу ингэж хөдөлгөөнийг сааруулах асуудлууд байж байгаа байхгүй. Тэгээ Нямбаатар гишүүний яг одоо энэ үндсэн хуулийн юм дээр бид нар нийслэлээ хайсан нөлөх үүдгээ үндсэн хуулийн хэмжээнд шийдэх ёстой. За, санал соёлын яг засаг солигдохгүй асуудал. Монголын ордын язгуур их шиг байна. Эренбийн хувьд бол эхлээд эрүүлгүй агаар амьдардаг хоттай бай. Хүний яах вэ гэдэг асуудал шүү дээ. Тэгэхээр та одоо мэрэгчлэнэ үед ингээд та яг одоо энэ хүсэмж зүйлийг хэлээч хэлгүй хэлгүй. За, одоо их хурлд хандаж, засгийн газарт хандаж. Одоо яаралтай яг юу их ёстой гэж бодож. Цаг хугацаа нэгцүүлж тээ.
Тэгээд ашиглалтын дээр одоо юу гэдэг нь цэвэрлэх бүлэн ажиллаж байгаа ажилчид бол манай байгуулч усгүй өдөртөх газар шиг өгдөг. Усгүй өдөртөх газар бол манай албан ажилчид ерөөсөө шинэ цэвэрлэх боломж байгаа л хурдан барь эхлүүлчихсэн. Аль болох. Аль болох хурдан тий. Би ерөөс бариад эхлээд ашиглалт ортлоо бас 3 4 жил болно. Тийм учраас шинэ цэвэрлэх боломж хамгийн сүүлийн техник технологитой агаа бүрэн боловсруулждаг байгаль эхлүүлэлт ямар ч зүйл сүргэн нөлөөлөлгүй. Тийм шинэ цэвэрлэх боломж хурдан эхлүүлэлээ гэсэн үсэлтүүд. Я хот нөөх энэ дараагийн өнцгөө үйлээр шийдвэл бас ирээдүйн асуудал шүү дээ. Энэ бол та яг тулгын цаасуул тань ярьж байгаа юм. Яг энэ дээр та санал өгөө. Уу яг бид ингээд энэ хотнууд гэсэн хэд нь бас нэг оноо богд уулын нөхөд нэг түнэл гаргая гэж ярьдаг байсан. Бас болохгүй биш болох санаа. Яг гэдэггүй энэ чинь 7 км яваад Төв аймгийн нутг руу тэр өргөн нутг руу дэвсгэр рүү одоо явхаар. Гэтэл бид нэр гачууртаа явхад 20 км явдаг шүү дээ. Одоо ингээд найрын цэцтэй явхад ч юм уу Баян Уушаа ороход л одоо 20 30 км явдаг. Тэгээд энүүхийн 2 км газар л бараг одоо цаг бүгдлэрдэг тийм газар болцсон байна шүү. Тэгэхээр чинь бас нэг арга байна. Богд уулыг одоо нөхлөөд нэр тэр Төв аймгийн нутг руу орох юм бол тэнд одоо шинэ хот байгуулагдаж байгаа. Чинь одоо нисэх онцны буудлыг олгож байна. Тийм бид нэр энэ төвлөрлийг тийш нь бас гаргаж болж байна тийм ээ. Болцоо бол байгаа. Тийм. Таавал мэдээлэл тавих. Одоо шинэ хурдны зам байгууллагуудад нисэх буудлыг ашиглалтанд орсон юм байдлыг өөрчлөлт хот жоод хэлэх болов. Төв аймаг руу. Бид нар төрийн бас байгууллагын хүрээнд хот байгуулалтын газар зохион байгуулалтын ус цагуурын усны хөрс судлалын гээд 10 гаруй салбарын эрдэмтдтэй яг энэ асуудлаар бас нэг төсөл хэрэгжүүлээд 3 сар ярилцаад судалгаа хийж тэдний судалгааны дүнд хилцүүл гэсэн. Нэг л асуудал гэдэг нь хот нуулахэд ойрхон хотыг шинээр төлөвлөхөөр хотын төвлөрөл задардаггүй. Төвлөрлийг задлаа гэвэл өөрөлдөж холдгож нуулах. Алтан гурвалжин гэдгийг ус судлалын усны чиглэлээ одоо манай тэргүүлэгч эрдэмтэн сосор ором гэдэг та мэдэндээ ойлгон усны тэмдэг өччихсэн. Сосор ором доктор хэлж байгаагаар бол сэлэнг орхны энэ бэлчрийг ус судлалын салбарын эрдэмтэд алтан гурвалжин гэж нэрлэдэг юм байна. Өөрөөр хэлбэл энэ бол Монголын хамгийн гой устай байгальтай энэ ийм газар усын нийслэл байх хэвээр. Хар өрөн гэдэг нь бас агаарын циклон урсгал ихтэй урд нь олон удаа үер ухуур мөндөр буудаг ийм давтамжтай газар аа. Хоёр гэвэл нийслэл гэдэг нь өөрөө гой газар байж аяилжуулалтын брэнд бүтээгдэхүүн болтгоо. Дээр нь одоо сая бизнесмен хүн Хөрлөө Батар гоо хэлээд шүү дээ. Манай эдийн засгийг тэлэх хэвээр тий. Энэ барилгын компани. Дөрвөн уулын нуунаас гарыг илтгэх. Эргэлтэнд оруулах хэрэгтэй гэдэг. Саяны тэр юмд бид нэр санд нийлдэггүй. Сая 2013 онд Монгол Улсын Их Хурлаас Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөг 2020 он хүртэл ерөнхий төлөвлөгөө баталсан шүү дээ. Тэгээ ерөнхий төлөвлөгөөний хэрэгжил 0. Юу гэвэл бид нар хаяа дагуул хотуудыг бий болгоно, хот дотроо хэд хэдэн дэд төвүүдийг бий болгоно гэдэг. Одоо та нар өөрсдөө харж байгаа. Яг энэ төлөвлөгөөг 1954 оноос хойш 8 удаа өөрчилсөн байхгүй юу? Тэгэл явж байгаа. 8 удаа өөрчлөлт энэ нь хэрэгжихгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр бид хэрэгжихгүй байгаа юм их л хүчээр ингээд л дарж гал иштрэхтэй юм бичээд хэрэггүй. Өөрөө чи хэлж байгаа тэр одоо юу гэдэг богдуулын урдуур нүх гаргаад түнэлтэд богд төмөр зам байгуулад аэро сити байгуулад майтер хот гэд ингээ хийдэг гэсэн бол бид нар 54 оноос хойш орсуутаа нийлээд өчнөө төлөвт хийсэн. Тэм учраас одоо бид нар энэ Монголынхоо ирээдүйгүүдэд маш зоригтой бүх салбарынхаа эрдэмтдийг суулгаж гээд эрдэмтдийн үгийг сонсож гээд тэрнийгээ дараа шийдэж гарах. Бич мэн эрдэмтэн биш Хөрлөө Батар докторул одоо би хангайхын чиглэлийг хүн гэж хэвч. Тэм учраас яг хот төлөвлөлтийн тэр холбогдох эрдэмтдийг суулгаж гээд нэг шийдлийг нэг яралтай гаргаж ирээдүйдээ харах ийм мөрөөдөлтөд бид нар амьдмаар байна. Тэгээд ангаахын өнц орох ёстой. Тэгэхээр би нэг юм хэлэх гээд байна. Би өнөөдөр зориуд ангаахын одоо үзүүлэлтүүдийг ярихгүй байна. Хүмүүсийг айлгахгүй юм бол. Үнэхээр аимшигтэй байна. Одоо Улаанбаатар хотын цөм дөрөвчих байлгүй намайг юм ярил. Тэгвэл би бизнесмени хүнд бизнесмен хүний хувьд 2-3 хэлмээр. Монгол улс би бодохдоо нэг 250 сая долларын асуудал эрэгдчихнэ гэж бодогдоод байгаа. Зүгээр тэрнээс их байж ч юм уу. Би сайн мэдээлэл авах зүгээр л энгийн эргэн хүний үед ярьчих. Тэгээ Монгол улсын төр нэг 20 жилийн хугацаатаа зээл аваад цэвэрлэх боломж авчирчих боломжтой гэж бодож байна.
Энэ бол гадны хүний одоо болцол энэ төрт ингээд хөнгөлтэй зэйлхээр л хүний болцолд хамрагдаад юу хүнд одоо тулгагдаад байгаа юм л хүний болцлыг хүлээ. Монголын засгийн газар өөрөө зээл аваад манай засгийн газар чинь бизнес хийх их дуртай шүү дээ. Бүх юм руу ордог. Энэ цэвэрлэх байгууламж руу ороосон гэж бодоод байгаа байхгүй. Зүгээр л 20 жил 30 жилийн хугацаатай зээл аваад хийчихэд 20 жилийн дотор хуваагаад төлөх юм бол Монголын засгийн газар тэр нэг цэвэрлэх байгууламж юм мөнгө бол өчүүхэн мөнгө. Том ачаал болохгүй. Том ачаал болохгүй. Зүгээр л энийг хэн нэг хүн барьж аваад одоо ерөнхий сайд үү юм аа Улаанбаатар гишүүн маань барьж аваад зөрөгтэй хийх хэрэгтэй гэж бодож байна. Магадгүй одоо бид нэр элег хөтөлбөр гээд одоо монголчууд элегний аюул гээд бид нэр юу 13 их хурлын гишүүнтэй гэрээ байгуулад лобби групп гэж байгуулад тэрний үр дүнд монголчууд гадаадаас энэ хөнгөлөлтөөр зээл аваад хүмүүсээ хөнгөлөлтөө эмийнхний үнийг хөнгөлөөд ингээ хийлээ шв. Тэрэн шиг магадгүй бид нар лобби групп байгуулад магадгүй манай сонгон найрхан дүүргээс Улаанбаатараас одоо сонгогдсон гишүүд нийлээд нэг лобби групп байгуулалт. Тэгээ одоо энийг зүтгэх юм бол энэ асуудал биш шүү дээ. Тийм том асуудал. Одоо гэнэ бүхэл одоо улсын хэмжээ тийм ээ. Эхний хэмжээ баг. Одоо харин өнөөдөр доктор ингэжээс эрт 7 оны засгийн газрын хуралдаанаар тэргүй хэлцэнд орохоор үе ямар гоё юм. Засгийн газрын орчод байгаа. Тэгээ төлөв засгийн газраас авах төр хөнгөлтөө зээлийн хүрээнд энийг барих гэдэг. Тэр одоо яг нарийн мэрэгчлээ мэйг юу гэнэ? Яг энэ яринд би бол дараагаас асуу гэж бодсон. Одоо асуучих уу? Асуумгүй яах вэ? Хоёр вариант байгаа. Яагаад гэвэл нэгдүгээрт энэ чи бид нар нэг хөрөнгөөл хэмнэх учиртайс эргээ төлөх гэж. Хоёр вариантаар тээзүү хийгдсэн гэж би сонссон. Нэгдүгх нь бүр мөсөн шинжлэх. Эдний байгууламжийг. Хятадууд бол нэг 300 орчим сая доллар гээд 285-аас 300 орчим сая доллар. Япончууд бол бараг 400 орчим сая доллар гээд Франц артелач нь 350 сая доллар үлээ тээ. Иймэрхүү вариантаар бүр мөсөн шинжлэх. А нөгөөх нь болохоор эдний байга одоо юун дээр эдгч бас ингээд үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Эдний байга өргөтгөх маягаар өргөтгөл хийгээд битүү одоо тэр камертаа болгоод нөгөө шардаг өнөргүй болгоод саарл усын буцааж тунгаагаар үйлдвэрлэл рүү явуулдаг болгоод ийм маягаар явал бас нэг 120 хэдэн сая доллар ч үлээ гэсэн. Нэг ийм хоёр вариант яригдаж байгаа тээ. Тэгэхээр таавал одоо би яг бол дараагаас яг мэрэгжлийн хүний үед хоёртгүй Монгол хүн бас төсөн өсөө хэмнэг бол аль нь явах вариант боломжтой юм. Зөв энэ нь ашиглан дээр хөв нэмний өөр юм бодлоо. Ерөөсөөр бүрэн шинжилсэн дээр. Одоо байгаас нэмэлт өргөдөж шинжлэх биш. Яг энэ төв цэвэрлэх бүрэн шинжилнэ гэдэг нь таны анхны үйлдэл. Эндээ хуучирсан байгууламж. Бас нэг одоо байгаа тэр нэмж нэг юм шинжилтэй хоёулын нийлүүлж ашиглаад энэ төр бас санаанд сайн бууж өгөхгүй яваад ашиглалтыг харж байгаа юм тиймэрхүү. Тэгээ би мэдээлэл өгөхдөө мөхтөр дараа. Тийм ээ. Ирэх 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар яг өмнөх засгийн газрын хуралдааны жагсаалтад байсан. Би засгийн газрын гишүүн биш гэсэн санаа зов гишүүний хувьд нөгөө хилцэх асуудлыг дараа л хараад сууж байгаа хүний хувьд ирэх 7 хоногийн одоо энэ 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар яг тэргүй хэлжинд нь энэ асуудал орох төлөвтэй юм байлээ. Тэгэхээр энэ шинэ засгийн газрын тэргүй энэ асуудлыг одоо хэрхэн шийдэж байгаа бас. За энэ бол хэрэгдэд мэдээлэх хэрэгтэй. Тий, сайхан мэдээ байна. Хамгийн гол нь эрх хэшгийн эренбиг л би хэлэх гэж байгаа юм шүү дээ. Тэгвэл за одоо зам тавих уу, цэцэг тарих уу, байшин барих уу? Эхлээд цэвэрлэл байгууламж өөрчлөх үү гэдэг. Эрүүл байх уу? Эрүүл агаар амжих болох уу? Хөл бодлого бол гоё хийсэн тий. Өнгөрсөн манай хэлбэрэл ороод байна. Хөл бүтэн улс байна тийм үү? Нойлоо цэгцэлж чадахгүй уусгаж байх уу? Гэж та хэлжсэн тий. Замгийн гол нь үндсэн хуулийн асуудал эргэж байгаа юм л дээ. Амд явах эрх. Хүн эрүүл явах эрх. За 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 ингээд манай төрийн бас байгуулах юм бол олон жил ярьсан асуудал. Тэгээ та бас нэг жилүүд юу хэлэх бол? Энд яг хэдий бид нэр одоо нэгдүгээр цэвэрлэх байгууламж асуудлыг хийж чадахгүй тийм ээ. Гэтэл хот байгуулалтны хувьд бас бүр том асуудал бол тийм ээ. Тэгэхээр юуны төрөнд эдгээр дахиад нэг одоо засгааны төв нийслэлээр нүүлгэлээч гэсэн энэ барилга башинг аваа явчихгүй. Энд хүмүүс нь байж л байна. Энэ асуудал нь байж л байна тийм учраас яг гол нь бид нэр энийг одоо маш өргөн хүрээнд л авч үзмээр юм шиг байна. Зүгээр нэг цэвэрлэх байгууламж гэдэг утгаараа биш. Өдөрс энэ чинь хот нийслэлтэйгээ тийм ээ улс орнтой ард нарын энэ асуудал чинь хүн болгоны л амьдралд одоо хамаатай. Ингээл урсгал явж байгаа тэр болгон аймаг суунд мал тийм ээ хүнс аюулгүй байдал ингээл агаар гэл ингээл одоо хөрсгөл ярьж байна. Тэр энэ бас танаа телевизэнд их баярлж байна. Тэгвэл
энэ асуудлыг нэлээд удаан хөндөж ярьж байна. Зарим нь яг та ингээд нэг удаа нэг нэвтрүүлгийг бол дуусдаг шүү дээ. Гэтэл танад л үз ур жил энэ талаар ярьж байсан. Ингээд энийг дахин дахин яриад ингээд одоо бүхэл хүмүүсийн сонсолт хүргээд ингээд явж байгаа нь үнэхээр цаашаалтай байна. Ингээдж бид нэр бас тууштай байж байгаа. Хин хин тэгжэж энэ асуудлыг шийднэ. Тэгээд та нартай бас баярлалаа. Баатар гишүүдээ би зүгээр та бол одоо дүүрэгт ажиллаж ийсэн одоо их хурлын гишүүн. Монголчуудын яг яриад тэгээд цаана ирэх шиг байгаад байгаа нь зовлон байх шиг байна. Жишээлхийн бол аршины үйлдвэрийг гаргая гэдээ бас олон жил ярьсан шүү дээ. Газраа сонгоод дарханд гаргая, имейл рүү гаргая гээл тэгээд за. Гэтэл одоо нэг хэзээ автомашиныхаа нөгөө даавар ажихыг хэлээ шинүүлэх гээл тийм ээ. Нэг шинэ юм уу байгуулсан шүү дээ. Тэгэхээр тэрийг хөдлөх чадахгүй байгаа. Тэр энэ төр хүчгүй байна уу эсвэл одоо ямар учир байна? Нэг л ойлгохгүй байна. Энэ одоо хэрвээ төр шийдвэр гаргасан бол тэр чинь билэгдэх ёстой гэж дээ. Энэ төр хүчгүүдлэр нь оршиж байгаа. Тийм ээ. Тий, төрийг дээдлэх хандлага гэдэг бас нэг ийм хандлага байдаг. Этатист хандлага гэдэг. Энэ зүйл сүүлийн үед байхгүй болсон. Дээр нь төрийг өгөөсгдөг, төр төсөйг өгөөсгдөг ийм хандлага маш хүчтэй болсон тоо холбоотой. Төр өөрийнхөө ой санамжийг алддаг болсон тоо холбоотой гэж бодож байна. Одоо тэр та нэг жишээ авал асууж байна. Тэр шин техникийн захаа асуудлыг чинь манай сонгоны хайрханд дүүргийн иргэдийн урлын намайг дарга байх үед бид тэр газар дээр чинь чуулган хийжсэн танаа телевизийг дуудаж ирээд энэ карьеруудыг хаа энэ дээр өөр юм хийгээ урал хийж та хүн санаж байгаа 4 5 жилийн өмнө тэний дараа Батуул дарга шийдвэр гаргаад тэнд баригдсан гэтэл хуучин даавраа захийнхаа нөгөө газрын зөвшөөрлийг яг тэр үед нь хот өөрөө техникийн захын зөвлөлтөөр гэдэг ингээд сунгаад өгсөн. Тэгэхээр өөрөөр хэлбэл төрийн гаргаж байгаа шийдвэр бодлогод өөрсөндөө нэгэн зүгтээ ойлгохгүй тийм ойлгох гарсан шийдвэрээ хэрэгжүүлдэг механизмтэй л багс. Тийм. За цэвэрлэх байгууламж дээр бол нэгдэх байлгүй тийм. Энэ бол хүн болгоны хамаатай асуудал юм тийм. Амьсгалах агаар гэдэг бол одоо орон зай хэл хязгааргүй хүн болгонд үйлчлдэг. Үнэхээр одоо хот руу ороход хүмүүс бухимдж шít. Баруун талаас, зүүн талаас ханаас жорж ирсэн ингээл ерөөсөө л нэг эвгүй. Тэгэд яах юм одоо гэдэг. Ой юу шийдэгдэх байх тийм. Шийдэх тийм. За. За ингээд Монгол Монголын хайрлын хөтөлбөр өндөрлж чинь ер нь бол энэ ярих хэвээр асуудал. Тэгээд магадгүй дараагийн засгийн газрын уралдааны дараач хэдэл бас ярилцлага үргэлжлүүлье. Энэ бидний байнга ярих хэвээр шийдэх гэж бодож байна. Яг бодож байгаа бол танаа телевиз ер нь цэвэрлэх байгууламжийн тууц хайчилтал хөтөлбөр үүнийг хийж явах хэрэгтэй гэж байна. Гэхдээ ганцхан манайх ч ерөөсөө манай хэвлэл мэдээллийн байгууллага манай иргэд манай их хурлын гишүүд оройлон оролцохоор ингээд манай хөтөлбөрт оролцсон та бүхэнд баярлалаа. Ингээд энэ ажил одоо ойрын үед хурцтай эхлэх ёстой. Эхлчих юм бол хүмүүс сэтгэл амрах шээ. За эхлэх юм чинь баригдчихна гэдэг. Эхлэлтэл одоо тэр хугацааг л богиносох асуудал байна. Ингээд та бүхэнд баярлалаа. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Монгол Монголын хайрлын нэвтрүүлэг өндөрлөө.